хоёул ичрэх болох уу? Тэлэн. Пикакс. Багасдэ. Хурц бүрдээр нь хэрэггүй шүү дээ. Шороо ухаа тэгээр болно. Чамд даймонд байгаа юу? Чамд даймонд байхгүй шүү. Байхгүй ч. Байхгүй ч гэж хэлэв. Итэр даймонд байхгүй тийм бас. Асууч. Асуухгүй. Наад чи даймонд байхгүй. Diamond duck books, okay. My diamond duck. The baby. Diamond duck's show. Back way. Yes, it's coming. Diamond duck.